Анийн багцыг цаашид ашиглах уу? Аха. Спорт сувгийн багцыг үзэх хүн байгаа юм болов уу? Мэдээж. За. Тэгвэл хүүхдийн кино багцыг үргэлжлүүлээд үзэх хүн байгаа юм болов уу? Өө, яах юм бэ? Би их ойр завгүй байгаа. Энэ сар дүү цуцалж. За, тэгвэл энэ сар хүүхдийн кино багцыг ээж нь цуцаллаа шүү. Босоо. Та Talkie app-ийн нэвтрэх хэсэгт бүртгэлтэй дугаар оруулна. Нэвтэрч орж үйлчилгээ цэсийн төлбөр хэсэгт байрлах TV интернет хэсэг дээр дарна. TV интернет хэсгээс Innovation цэс рүү ороход идэвхтэй багцын мэдээлэл дараах байдлаар танд харагдах болно. Цуцлах багцаа сонгоод гарч ирэх анхааруулах мэдээллийг сайтар уншаад цуцлах товчийг дарж багцаа цуцлаарай.